Танай байгууллагын үндсэн үүрэг хаана, хэний мэдэлд байгааг та секунд бүрт хянаж чадж байна уу? Банкуд санхүүгийн байгууллагын хувьд хөрөнгийн бүртгэл бол зөвхөн жагсаалт биш. Энэ бол таны бизнесийн бодит үнэ цэн юм. Би танд iFinance ERP системийн хөрөнгийн модулыг танилцуулж байна. Энэхүү шийдэл нь хөрөнгийг бүртгэхээс эхлээд элэгдэл тооцох, ашиглалтаас хасах хүртэлх бүх зэхлэг бүрэн автоматжуулна. Хөрөнгө бүртгэл модулыг ашигласнаар хөрөнгө бүртгэх ба ангилах, одоо бүх төрлийн хөрөнгийг олон улсын стандартаар ангилж нэгдсэн санд төвлөрүүлнэ. Элэгдлийн автомат тооцоолол. Сар бүр гараар тооцоо хийх шаардлагагүй. Систем элэгдлийг автоматар тооцож санхүүгийн тайланд шууд тусгана. Хөрөнгө шилжүүлэх ба тооллого. Байгууллагын дотоод хөдөлгөөн тооллогыг алдаагүй хурдтай гүйцэтгэнэ. Найдвартай хяналт тогтсноор хөрөнгийн үргүй зардал багасаж байгууллагын ашигт ажиллагаа бодитоор өсөх боломжтой. Ухаалаг удирдлага ухаалаг системээс эхэлнэ. Одоо хөрөнгө модулыг ашиглаж хөрөнгө бүртгэх, баталгаажуулах процесс систем дээр хэрхэн хялбар өрнөхийг харцгаая. Хөрөнгө модуль маань харагдаж байна. За, шинэ хөрөнгийн бүртгэл үүсгэхийн тулд үүсгэх товч дээр дарна. Хөрөнгийн ангилал хэсэгт яг тохирох нөхцөлийг сонгоно. Шинэ хөрөнгийн бүлгийг сонгож байгууллагын ангиллыг бүрэн тодорхойлно. Нийт үнийн мэдээллийг оруулж хөрөнгийн бодит өртгийг бүртгэнэ. Хөрөнгийн одоогийн байрлалыг сонгоно. Элэгдлийн мэдээлэл дээр дарж хөрөнгийн элэгдэл болон санхүүгийн нарийн мэдээллүүдийг оруулах юм. Элэгдлийг ямар хэлбэрээр тооцож гаргахыг сонгоно. Хөрөнгийн талаарх нэмэлт мэдээлэл сануулга бол тэмдэглэл хэсэгт бичиж болно. Хуучин дугаар tab дээр дарж өмнөх дугаарыг оруулахдаа мартаж болохгүй. За, хөрөнгийн бүртгэлийг баталгаажуулахын тулд батлах товч дээр дарна. Санхүүгийн бүртгэлд зориулсан данс болон ангиллыг оруулна. Оруулсан мэдээллээ баталгаажуулахын тулд батлах товч дээр дарна. Хөрөнгийг хаах шаардлагатай бол хөрөнгийг хаах товчлуур дээр дарна. Элэгдлийн самбар дээр дарж хөрөнгийн санхүүгийн үзүүлэлтийг хянах боломжтой. Хөрөнгийн бүртгэлээ дижиталд шилжүүлж хяналтыг гартаа аваарай. iFinance ERP банк бус санхүүгийн байгууллагуудын өсөлтийн хурдасгуур.